Хай. Манайс одоо iPad авчир шиг зэхэд тэгээд хамгийн гоё нь unbox хийх боломжийг надад өгсөн. Тэгэхээр хамтдаа 2018 оны шинэ iPad-ыг задлаа. 6th generation буюу 6 дахь generation-ы iPad Wi-Fi-тай 32 GB-ийн rose gold юм шиг харагдаж байгаа шээ. Үгүй яг нэр нь бол gold юм байлаа. Тэгэхээр маслын утгатай. Маслын утгаас олцсон. Буут манлаа. Хайрцаг. Урдаасаа ийм, хажуу талаасаа ийм, ой талаасаа ийм, нэг талаасаа ийм, дээрээсээ ийм, доороосоос ийм. Уйллаа гинэ. So, яаж харагдсан хэрэг наа? Том багаз. So, за, iPad нь юм шүү. Хойтол нь юм. Яп. За энэ хооронд чи энийг үзчихье. А би хайрцаг бусад өөр юу ирснийг харъя. Design by Apple гэдэг нөгөө нэг барин бичгүүд нь Apple-ийн хуудас муудас стикер нь байна. Энэ авах. Энэ чи цаасыг авч байгаа шүү. Өөр шиг стикер ирж байна. Стикер нь. Хонконгоос авсан. Тэгэхээр Хонконгийн outlet, Хонконг, Английн outlet-ны залгуур. Тэгэхээр нөгөө нэг залгуур нь. Тэгээд 1 метрийн 1 метрийн Lightning to USB cord. Тэр цэнэглэгч USB-тэй хандаг гэж ирсэн. Setup хийх үлээж Apple ID-та. Сүлдээ зөөх үү чи? Тэр өмнө unbox хийсэн iPad-тай хослуулаад манай бас нэг юм зэгсэн, тэр нь Apple Pencil. Тэгэхээр задлах хэрэг нь бас надад өгсөн болно дээ. Okay, let's open. Энэ удаа маслын утга биш. Жинхэнэ утгатаар эхэлнэ. Нэг юм шүү. Нэг юм цэнэглэгч. Тэгээ нөгөө бичиг баримтууд нь бахан. Гэтэ энэ стикергүй юм шиг шүү. It's fine. Би угаасаа стикерийг хэрэглэдэг хэрэгж дуустдаггүй шүү дээ. Бичиг баримтууд хэрэг. За тэгэхээр үзэх нь яг жинхнээсээ харъя. Оо, юу хүн юм биш үү? Нэг бүр ингэ яг ингэ бихтэй үзэг, бихний үзэг барьж байгаа юм шиг юу хүн юм. Бариус та. Nice. Чи ямар сайн зодож байгаа юм шиг гэхдээ чанга юм тий. Чи зөхгүй л ахгүй.